Өнөөдрийн техник технологийн дэвшил, цахим шилжилт нь хувь хүн төдийгүй бизнесийн байгууллага бидний хувьд ч гэсэн өдөр тутмын амьдралд хурдацтай нэвтрээд байна. Энэхүү технологийн дэвшлийг амжилттай нэвтрүүлэхийн тулд олон хүчин зүйл нөлөөлнө. Үүний нэг нь цахим боловсролтой техник технологийн мэдлэгтэй хүмүүсийг хүний нөөцийг бэлтгэх явдал. Энэхүү хүний нөөцийг бэлтгэхэд мэдээж хамгийн эхний шаардлага нь англи хэлний мэдлэг. Тиймээс ч 19 тавил авлах 15 жилийнхээ ойгоо угтаж олон төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлсний нэг нь англи хэлтэй монгол залуус төсөл юм. 1919 тавил авлах 15 жилийн ойдоо зориулж мэдээлэл авлах үйлчилгээний салбарыг шинэ шатанд хүргэж олон улсын жишигт нийцсэн лавлах үйлчилгээний төв болох зорилгоо хэрэгжүүлэхийн тулд англи хэлтэй монгол залуус хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлээд байна. Англи хэлтэй монгол залуус хөтөлбөр 2019-2020 оныг дамжин хоёр үе шаттайгаар бүтэн жилийн турш амжилттай хэрэгжсэн. Ажилтаа албан хаагчдаа бодитоор дэмжиж 6 сарын турш Филиппин улсад ганцаарчилсан хөтөлбөрөөр англи хэл сурах боломжийг олгосон юм. Бидний ойрын зорилгод олон улсын компаниудын кол центр үйлчилгээг Монголд амжилттай нэвтрүүлэх. Энэ үүднээсээ ч бид дотооддоо 2 жилийн өмнөөс эхлэн ажлын байран дахь англи хэлний сургалтыг зохион байгуулж ирсэн. Энэхүү сургалтаас амжилттай суралцагчдыг бид орчинд нь илүү сайн англи хэлийг сурах боломжийг судалж Филиппин улсын англи хэлний сургуулиудын албан ёсны төлөөлөгчийн газар болох Масс Академитай хамтран ажиллаж англи хэлтэй монгол залуус төслөө амжилттай хэрэгжүүлээд байна. Филиппин улс нь англи хэлийг хоёр дахь хэлээ болгосон. Энэ давуу талаа ашиглаад англи хэлийг сурах аргыг амжилттай нэвтрүүлсэн улс. Дээр нь хамгийн хямд зардлаар байгаль цаг уурын хувьд хамгийн тохиромжтой нөхцөлд ганцаарчилсан байдлаар суралцах боломжтой гэдгээрээ онцлог юм а. Англи хэлтэй монгол залуус төслийг бид амжилттай хэрэгжүүлснээр Америк, Австралийн компаниудын кол центрийн аутсорсинг үйлчилгээг Монголд нэвтрүүлэх нөхцөл шаардлагыг бүрэн хангаад байна. Ингэснээр дэлхийн хаанаас ч монгол болон англи хэл дээр 1919 тавил авлахаас мэдээлэл авлахаа авах боломж тун удахгүй бүрдэх юм аа. Залуус маань Филиппин улсын хамгийн шилдэг хөтөлбөртэй англи хэлний сургуулиудад хамрагдсан. Энэ бол ажилтан албан хаагчдынхаа сурах боломжийг компани зүгээс бодитоор дэмжсэн. Тэднийг зорилго мөрөөдөлдөө хүрэхэд нэг шат ахиулж өгсөн адал явдал дүүрэн амжилт дагуулсан хөтөлбөр болж чадсан юм. Намайг Шижир гэдэг. Би 1919 мэдээллийн лавлахын сошиал медиа маркетингийн менежерээр ажилладаг байгаа. Сайн байна уу? Намайг Цолон Чимэг гэдэг. За, би одоо 1919 дээр мэдээллийн лавлахынхаа мэдээлэл шинэчлэлтийн албанд ажилладаг байгаа. Сайн байна уу? 1919 тавилан авлахын маркетингийн менежер Жаргал Дулан байна. Дэлхийн хэл болсон англи хэлийг сурснаар мөрөөдлөө биелүүлэхээс гадна ажилдаа өсөн дэвжих боломжтой. Энэ л боломжийг англи хэлтэй монгол залуус хөтөлбөр олгосон юм. Тэд сурсан мэдсэндээ ажилдаа нэвтрүүлж, карьерийн хувьд өсөн дэвжиж, шинэ төслийг компанидаа хэрэгжүүлэн амжилттай ажиллаж байна. Би болохоор 6 сарын өмнө 1919 мэдээллийн лавлахынхаа англи хэлтэй монгол залуус хөтөлбөрт хамрагдаад Филиппин улсад 6 сарын хугацаатай англи хэлний сургалтанд хамрагдаад ирсэн байгаа. Одоогоос жилийн өмнө манай одоо 19 тавил авлах маань бидэнд маш том боломжийг олгоод бид нар Филиппиний англи хэлний сургууль болох. Миний хувьд бол англи хэлний сургууль CDUSS сургууль дээр 6 сарын турш хэлээ үзээд ирээд байгууллагадаа ажиллаж байгаа. За, би одоогоос 8 сарын өмнө 2019 оны 6 сард Филиппин улсын Себу хотын Село сургуулийг англи хэлний мэдлэгээ дээшлүүлэхээр зорьсон. Одоо Монголдоо хүрч ирээд би энэ англи хэлний мэдлэгээ за дэлхийн өнцөг булан бүр дэлхийн сошиал ертөнцтэй эндээс би хамгийн хурдан мэдээллийг авахын тулд надад энэ англи хэлний мэдлэг маань маш чухал хэрэгтэй болдог. Ялангуяа энэ сошиал медиа маркетингийн чиглэлээр ажиллаж байгаа, суралцж байгаа хүмүүст. Хамгийн түрүүч хэрэгтэй зүйл бол зүгээр англи хэлний мэдлэг маш чухал байгаа шүү. За, өмнө нь бол яг судалгааны албандаа бол яг мэргэжилтнээр ажиллаж байсан байгаа. За, англи хэл сураад ирснийхаа дараа бол одоо 1919 мэдээллийн лавлахынхаа дата базыг одоо англи олон улсын хэл дээр хөрвүүлэх, мэдээллийн лавлахын маань олон улсын түвшинд үйлчилгээ үзүүлэх том төслийг бол эхлээд ахлагчаар нь ажиллаад явж байгаа. За, яг одоогоор бол ирээд 1919 тавил лавлахынхаа маркетингийн менежерийн ажлыг хүлээж аваад ажиллаад эхэлж байна. За, энэ ажилд маань бол одоо 6 сарын хугацаанд англи хэлний мэдлэгээ дээшлүүлсэн мэдлэг маань бол маш их хэрэг болж тулгуур болж өгч байгаа. За, дэлхийн маркетингийн чиг хандлага хаашаа явж байна? Тэрийг 1919 тавил лавлахынхаа маркетингтай яаж хөл зэрэгцүүлж алхах уу гээд маш хүндтэй үүргийг хүлээж аваад ажлаа явуулж байгаа. За, одоо би компанийнхаа гадаад харилцааны менежер ажиллаж байгаа. За, Филиппин улсын Себу хотод нэг жил гаруй сурахдаа би тэнд мэдлэг, туршлага, судалгаа гээд маш их зүйл сурч мэдэж авсан. За, энийг одоо би ажилдаа өдөр тутамд ашиглаад, за англи хэлийг сурснараа ямар их боломж байдаг вэ гэдгийг маш их мэдээд, одоо тэгээд энэ үүнийгээ ажилдаа болон өөрийнхөө хэрэглээнд ашиглаж байгаадаа маш их баяртай байна. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлын улмаас хөтөлбөрт тусгагдсан олон ажилд өөрчлөлт орсон. Гэхдээ 1919 тавил лавлахын англи хэлтэй монгол залуус хөтөлбөрийн ээлжит суралцагчид Филиппин улсад англи хэл сурах 6 сарын ганцаарчилсан хөтөлбөртөө хамрагдаж амжилттай төгсөн эх орондоо ирсэн юм. Онцгой комиссийн шийдвэрийн дагуу тусгаарлалтын байранд болон гэрийн тусгаарлалтанд байсан залуус маань олон сарын дараа ажилдаа орж хамт олон найз нөхөд нь тэднийг халуун дотноор угтан авсан юм а. Сайн байна уу, намайг Энхцэцрэл гэдэг. Сайн байна уу, намайг Ариунжаргалын Мөнх гэдэг. Англи хэлтэй Монгол залуус төсөлд хамрагдан Филиппин улсын Себу хотод англи хэл суралцахаар явсан. За, 2020 оны 2 сард ирэх ёстой байсан боловч дэлхийн нийтийг хамарсан COVID-19 буюу коронавирус гарсны улмаас Филиппин улсдаа ирж чадалгүйгээр 4 сарын хугацаанд карантинлэгдсэн. Яг явах болоход бол санхүүгийн маш том хүндрэл бол үүссэн. Яг энэ санхүүгийн хүндрэл, энэ үүссэн асуудлыг байгууллагын удирдлагууд маань 100% шийдэж өгсөн. Энэ хугацаанд сэтгэл зүйн болон эд материалын дэмжлэг үзүүлж байсан байгууллагадаа хамт олондоо маш их баярлалаа. Баярлалаа гэж хэлмээр байна. Мэдээлэл харилцаа холбооны салбар зогсолтгүй урагшилж байдаг. Энэ салбарт технологийн дэвшлээс илүүтэй чадварлаг боловсон хүчин, хүний нөөцийн зөв менежмент хамгийн чухал. Салбартаа өөрийн гэсэн брендийг бий болгож өнгө төрхийг тодорхойлж чадсан 1919 тавил лавлах цаашдаж хүнээ хөгжүүлсэн тэднийг дэмжсэн үйл ажиллагаа төсөл хөтөлбөрийг явуулсаар байх болно. За, манай байгууллагын зүгээс ажилтан албан хаагчдынхаа суралцах, хөгжих боломжийг судалж, үүнд байнга анхаарал хандуулсаар ирсэн. Хувь хүний хөгжил нь эргээд байгууллагын хөгжлийн үндэс суурь болдог гэж бид нар үздэг. Иймдээ ч Масс Академитэй хамтраад англи хэлтэй монгол залуус хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж, ажилтнууд маань эх орондоо эргэж ирээд байна. Эдгээр ажилтнууд маань зөвхөн англи хэлээ сураад зогсохгүй, Япон, Солонгос зэрэг суралцаж байсан сургуулиудынхаа сайн соёл, цагийн менежмент, техник технологийн дэвшлийг байгууллагадаа нэвтрүүлэн ажиллаж байгаа нь сайшаалтай юм аа. Одоо англи хэл сурах боломжийг олгоод энэ надад их маш их том хөрөнгө оруулалтыг хийсэн бас 1919 та мэдээллийн лавлахынхаа хамт олонд маш их баярлж явдгаа бас хэлмээр байна. Надад бас өсөж дэвжих боломжийг олгосонд маш их баярлаж явдаг шүү. За, тэг миний араас надтай цуг явсан хүмүүсийн маань араас 1919 тавил лавлахын маань олон охид бүсгүйчүүд маань англи хэлээ амжилттай сураад өөрсдийн мэдсэн чадсан чадвараа хүрч ирээд байгууллагадаа гаргаарай, амжилт хүсье гэж хэлье. Дэлхийн нийтийг хамарсан COVID цар тахал удахгүй намжина гэдэгт итгэж байна. За, үүнийгээ дагаад англи хэлтэй монгол залуус төсөлд олон оюутан хамрагдан Филиппин улсын их дээд сургуулиудад хэлний мэдлэгээ дээшлүүлээсэй гэж хүсэж байна. Цаашид бид дэлхийн жишигт хүрсэн бүтээгдэхүүн үйлчилгээг хэрэглэгчдэд хүргэхэд энд ажиллаж байгаа ажилтан албан хаагчдынхаа мэдлэг боловсролыг дээшлүүлэхэд онцгой анхаарна. Англи хэлтэй монгол залуус төслөө бид амжилттай үргэлжлүүлж илүү олон залуусыг дэлхийн хэлийг эзэмших, хөгжиж дэвших боломжийг олгохдоо үргэлж таатай байх болно. Ингээд 1919 тавил авлахын 15 жилийн ойн хүрээнд хийгдсэн томоохон оюуны хөрөнгө оруулалт төсөл болох англи хэлтэй монгол залуус төслийг удирдан зохион байгуулсан, санаачилсан, гар бие оролцсон, хамтран ажилласан бүх хүмүүс байгууллагууддаа чин сэтгэлийн талархал илэрхийлье.